Сайн байцгаана уу, эрхэм үзэгчид ээ, та бүхэн сайхан амарцгааж байна уу? Та бүхний амралт чөлөөт цагт зориулан бэлтгэдэг Аврора Entertainment-ийн бүтээл 60 секунд game show нэвтрүүлгийн шинэ дугаар танд хүрэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн дугаарт Үхлийн симфони киноны уран бүтээлчид өргөдөө оролцоод байна. Ингээд зочдтойгоо бүгдээрээ хамтдаа танилцацгаая. Үхлийн симфони киноны зургийн дарга Сэрод, гол дүрийн жүжигчин Мөнх Тулган оролцож байна. Сайн байцгаана уу? За сайн. За, уран бүтээл сайн биз дээ? Сайн байна. Кино гараад эхэлсэн. Зэрэгтэл хэрэг. Үгүй яах вэ? Үзэгчд үзэж байна, үзэж. Үзэж байна. Хаагуур гарч байгаа билээ? Тэнгис кинотеатрт. Тэнгист. Зөвхөн Тэнгис гарч байгаа. Тийм. Ааха. Өргөөд гарахгүй юм уу? Өргөөд гарахгүй. Өргөө ер нь жоохон хавчаад байна уу сүүлийн үед? Аа, мэдэхгүй, аймшгийн кино авахгүй л гэсэн шүү дээ. Аймшгийн кино. Тийм. Бас манай энэ Аврора Entertainment бас саяхан кино гаргасан шүү дээ. Тэгээ Call гээд тий. Тий. Бас өргөө бас татан буулгацсан зурагтай л байсан тий. Ер нь өргөөг ер нь ямар цензураар ер нь яагаад байгааг ер нь ойлгож байна уу та нар? За, одоо мэдэхгүй, тэр дарга цэрэг дээр мэдж байгаа л хэт тий. Жоохон амбицлаад идэх юм. Мэдэхгүй, би ч Тэнгис бол ерөнхийдөө их гайгүй хандж байгаа шиг байна тий. Харин Тэнгис бол одоо яг залуу уран бүтээлчдийг, ер нь уран бүтээлчдийг аягүй дэмжиж сайн ажиллаж байгаа шүү дээ тий. Тэгээ бид нар чи бас киноныхаа нээлт мэлтийг хайлууны баяртай одоо давхцуулж тохиолдуулж бас Тэнгистэйгээ хамтарч одоо хайлууны баярын шоу хийсэн байгаа. Тэгээ Тэнгис кино театрынхандаа бас маш их баярлалаа гэж хэлье. Өргөөхөн дандаж юу гэж хэлье. Гомдлоо. Э, дэмжихгүй дээ гэж. Тэгээ ер нь бол аливаа уран бүтээлийг хийнэ гэдэг бол маш асар их хөдөлмөр те, олон хүний хөлс хөдөлмөр шингэсэн байдаг те. Энийг бас зэрэтэлд хүргэнэ гэдэг бол бас асуудалтай. Их том даваа байдаг шүү дээ. Тэгэхээр ер нь бол Тэнгисийнхэндээ бас уран бүтээлчд бас талархлаа илэрхийлэх нь зүйтэй байх те. Бас тэгээд бас өргөөгийнхөө энэ тэр бас бодох хэрэгтэй байх тийм ээ. Тийм шүү дээ. Уран бүтээлийг аль болох нийгэмдээ, үзэгчдэд хүргэхийн тулд ажиллаж байгаа шүү дээ, тийм ээ. Уран бүтээлээр дамжуулж нийгэмдээ хэлэх гэсэн тийм. Ер нь бол аймшгийн кино гэдэг бол энэ уран бүтээлчдээс ер нь нэг жоох юм мэдрэмж шаардсан тий. Маш том тийм юу шаардсан төрөл жанр кино урлагийн дундаас тий. Тэгээд хэдийгээр аймшгийн кино боловч аймшгийн киногоор уран бүтээлч бид нар юм нийгэмд болохгүй байгаа, долгомдоод байгаа тий. Дутагдлыг одоо уран сайхны аргаар одоо харуулах нь л бидний уран бүтээлчдийн одоо Мөнх Тулгын хувьд одоо гол дүрийн жүжигч тий. За тий, би Үхлийн симфони киноны одоо Галаа гэдэг. Хэдэн гол дүртэй? Галаагийн дүр тий. За, дөрвөн гол дүртэй. За. Тий. Тэгээд найруулагч Алтан Сүх найруулсан кино шүү дээ, тийм ээ. Зөв, найруулагчаар Алтан Сүх ажилласан шүү дээ. За, бидний урилгыг авч хүрэлцэн ирж бас манай нэвтрүүлэгт оролцож байгаа та хоёрт бас талархлаа илэрхийлж байна. Баярлалаа. Манай нэвтрүүлгийн нэгдүгээр үе өөрчлөгдсөн байгаа. Нэгдүгээр үеийг одоо ямар болсон бэ гэхээр дуучид хамтлаг тийм ээ. Энэ бүхнийг гаргасан уран бүтээл дуугаар нь зөвхөн дуулж тайлбарлана. Жишээ нь Монгол юм уу? Монгол, гадаад хамаагүй. Гадаад холилдсон байгаа тийм. Гадаад хамаагүй тийм. Гадаад гэхээр л жоохон суугаа явчих уу? Аа тий, гадаад ч бас хэцүү шүү дээ дуунууд нь. Тэгээ чи яагаад нөгөө гадаад нэг юу байдаг шүү дээ. Ой гэж мэддэг. Жишээ нь одоо Backstreet Boys гараад ирвэл одоо юу гэж тайлбарлах вэ? Аа, мэдэхгүй шүү дээ. Би ямар дууг нь дуулах вэ? За, алгасъя гэж алгасан байх та. Аялж болно шүү дээ бас. Аялж болно шүү дээ. Аялж болох уу тий? Аялж болно. Ерөөсөө дуулж чадахгүй бол аялж болно шүү дээ. Тэгээд байж байгаа та. Гэх мэтлээ. За, тэгээд одоо яаж таахыг бол та хоёр мэднэ. Би одоо тайлбарыг та хоёрт хэллээ. За, 60 секунд 6 самбар таах хэрэгтэй байгаа. 6 самбар тий. Тий, Монгол болоод гадаад дотоодын хамтлаг дуучдыг өөрсдийнх нь гаргасан уран бүтээлээр тайлбарлах хэрэгтэй байгаа. Хэнээс эхлэх вэ? За, нэг нь самбараа өргөсөн таах хэрэгтэй байгаа. А самбараа өргөөг нь тайлбарлах хэрэгтэй байгаа. Тийм үү? Тий. За, ингээд шууд дээш нь өргөн шүү. За юм. Шууд ингээл өргөх нь тий. Шууд өргөн. За би өргөе. Чи тайлбарлаа. За тэгээ. За. За би өргөе. За, нөгөө тийш нь харуулаарай. За. За ингэж манай нэвтрүүлгийг үзчихсэн мэт дээ. Үзчихсэн, үзчихсэн. Тэр бол үзчихсэн мэт дээ, тий. Тэгэхээр их бас дөхөмтэй ойлгомжтой байх гэж бодож байна. Харин уг нь өмнөх нь аягүй амархан байсан байхгүй. <laughs> Одоо жоохон хүндрээд дуучин муучин болцсон. За яах вэ? Тий. Дуулдаг үстэй. Аас жоохон дуулнаа. Дуулна. Мөнх Тулга дуулна үстэй. Оролдоно. Их дараахан цаг юм тий. Бас дуулах хүн цаашаа тий. Аа. Тэгээд яг дуучин биш дундуур нь л. За дуулъя. За дуулъя. За их хүмүүсчтэй манай нэвтрүүлэгтэй хамт байгаарай. Манай нэвтрүүлгийн нэгдүгээр үеийн эхний тоглолт эхлэхэд бэлэн болж байна. 60 секундэд 6 самбарыг таах хэрэгтэй байгаа. Цаг явлаа. За нөгөө тийш нь харуулаарай. Өө. За. Дууг нь дуулна тий. За дуулаач. Аялж болохгүй тий. Яа, энэ нэг ингэж бүжиглээд идэв хүн байдаг та. Яг гоё шүү. Би Монголын гадаад гадаад дуулаач тэгээд Майкл Джексон. Баяр амжилт. За дуулаач. Аа гэх нэг хамтлагийн нэг юм халдсан дууг нь дуулаарай. Дэлгэр мөр. За баяр хүргэе. За тайлбарлаач. Дууг нь өстэй орж ирдгүү дээ. За алгас. За алгасъя. За болъё. За алгасъя. 42 секунд өнгөрсөн байна. Дуулаач. Алгас. За чи амархан юм дээр ингэж найз дуулаач. За. Одоо 8 секунд үлдсэн байна. 8 секунд за. Тий. Алгасч болно. Алгасан, алгас гээл алгасан бүгдийг нь алгасан. Оо, мэдэхгүй юм уу? За ингээд бууж ирж байна тий. Үнэхээр орж ирэхгүй байна уу? Яана. Өө чи Маралжингоо чи болоо. Аа, яагаад орж ирэхгүй вэ? Чи Төмөр ахыг. Төмөр гоо өдр чи одоо сайхан сайхан дуу байгаа тий. Гитартай дуулдаг. Тийм шүү. Гоё гоё дуунууд байна шүү. Жишээ нь. Жишээ нь би одоо яг дууг санах гээд байна. Энэ чи ямар эвгүй юм бэ? Гэнэт ингээ орж хайр дээр тогтдоо. Тийм, яг За энийг дуулчих хэрэгтэй байсан байж. За Норов ганц дуу дээр. Уяхан зам Уяхан зам TV нараа байна шүү дээ чи бас л. Яана. Нэрийг хэлчихэд болох юм. Арай чи дээ. Андаа мэн гэж. Тий. Нэрийг хэлчихэд болох юм доо. Тий. Соёл Эрдэнэ хамтлаг одоо маш гоё гоё дуу байгаа шүү дээ. Одоо. Зүүд мүүд энэ тэр чинь тийм үстэй тий. Зүүндээ гоё дуу байна шүү дээ. Сүүлд одоо Ганбаа дуулсан шүү дээ. Тийм. Миний буруу намайг уучлаарай. Маралжингоо дээр одоо ямар дуу орж ирдэггүй. Маралжингоогийн дуу ч орж ирдэггүй. Маралжингоо дээр ямар дуу дуулах вэ? Маралжингоо чи ямар дуу дуулдаг тий. Янз янзын л дуу байгаа шүү дээ. Маралжингоо чи айгүй олон дуутай шүү дээ. Одоо Болдтой хамтарч дуулсан зөндөө олон сайхан дуунууд нь байж шүү тий. Бай тий. Яг санаанд орж ирэхгүй байна. Яг орж ирдэггүй сая би ямар ч нэг ч үг орж ирсэнгүй. Чи өмнөх хоёрыг ч гэсэн чи дуулахгүй надад таалагдаа шүү дээ. Тэр дэлгэр байгаа л. Дэлгэр мөрөг яаж таач вэ? Энэ чи өөрөө нэг халзан толгойтой болгоод тэгээд харин тэгээд яаж тий яг нэг яг дуулахдаа нэг арай өөр дууч та наа чи. Чупарара гэдгийг хэлсэн бол нам байсан. Тэгээд шууд тий Чупарара гэдэг тий. Энэ Майкл Джексоныг одоо арайч тий. Майкл Джексоныг би яг ясан дээр дууг нь дуулж мэдэхгүй чи болоо. Тэгээд болоо. Ойлгоцсон. Тий. Гадаад Монгол үгээр BX ямар ингэдэм юм уу? BX чи анх гарч ирэхдээ тэгээд тэгсэн байхгүй юу? Тэгсээ. Тий. Тий. Тэгдэг байсан. За тиймэрхүү. Болохоор биш. Чи айгүй хэцүү байна. За За энэ бол их сайхан бас амархан юм байна өө. Яана хүн чинь ингээд Одоо Сэрүүд тайлбарлаж. Тий, би тайлбарлах гээд байгаа шүү дээ. Таах хэрэгтэй байгаа. Уг нь бол яг тайлбарласан шиг байвал ер нь бас таахгүй байх шинжтэй биш мөнгө тулгаа. Аа хэцүү. Яг ийм Сэрүүд ерөнхийдөө бас сая чочроо гарцсан байх. Тий, би бол энэ тийм үстэй. Тий. Ерөнхийдөө одоо таалах аргаа олчлоо за. Олчлоо тийм ээ. За Сэрүүд бэлэн үү? За бэлэн бэлэн. За нэвтрүүлгийн нэгдүгээр үеийн хоёр дахь тоглолт эхлэж байна. За. Цаг явлаа. Дуулна шүү дээ. Nobody wants you. Өө нөө солонгосын хамтлаг үү? Юу лээ? Солонгосын хамтлаг чи юу лээ? Nobody wants you. Загаач. Мэдэхгүй байна. Ялцлаа. 38 тэ авинэ. 3 мөдөө. За баяр хүргэе. Амжилттай. Hot disco, hot disco. Оо 3 охоо. За баяр хүргэе. Аа, энэ чи лээ. Алгасч байна. За алгасъя, за алгасч. За юу ч вэ? Юу лээ? Занаа болоо. Сайхан нутгийн сор юм аа. Үзээд үзээд ээ чаваач хэлнэ дараа минут үлдвэл чи явд тэлээ. За ястаа мэдэхгүй. За алгасъя. Энэ чи юу лээ? Наа чи их төгөж байна. Санаагаар болдоггүй. Сайхан нутгийн сор юм. Гүсээ гүсээ гүсээ. Ягаад пародийн анхааг хийгээд идэг нөгөө нэг пародыг нь хийгээд идэг. Нэг дуучны хүүстэй. Цаг дууслаа харамсалтай байна. Ямар сонин юм бэ? Чи энэ дуу мэдв үү? Хүсээд хүсээд хүсээд. Хонгоргой. Хонгор. Хонгоргой. Хонгоргой. Яана. Өө чи энэ хамтлаг мэдэх юм уу? Чиний сонсдог хамтлаг юм шиг байна тий хараач. Мэдэхгүй шүү дээ одоо. Сая нэг Тий хараа баахан штэ. Тий хараа гээд тах чинь. Энийг чи одоо монголчууд баахан л өвчлөлээ шүү. Тийм шүү дээ ирлээ мэрлээ гээд. Үгүй боллоо. За энэ саундын дуу бол ёстой орж ирсэнгүй яста. Үнэхээр орж ирсэнгүй. Энэ манайхан бас энэ дууны энэ дээр тий. Арай л туйлширсан. Би бас арай л байна даа гэж бодож ирсэн. Энэ Сүнжин гранд биш юу лээ? Сүнжин гранд гэдэг лөө. Хаана? Сүнжин дээр буусан юм байна л да энэ. За. Байрлсан юм байна. Тэгсэн чинь тэн дээр би нэг 20 хөтөлж таарахгүй. Тэгсэн чинь энэ жоохон октод ерөөсөн. Нэг дэвтэр ингээ балцаа сарцсан ингээ зогсох юм. Нөгөөдүүл нь буусаар буугаад те ирээ тийшээ орохын хооронд шүү дээ тэр чи. Битүү түгжээ жоохон хүүхдүүд чинь одоо тэр чинь хаа байсан 21 цаг 22 цаг болчихсон байгаа ш шөнийн тий. Тэгэхэд чинь жоохон хүүхдүүд гарын үсгийг авна гээд. Аав ээж нь шүү хэлдий одоо бүү мэдээ аймар өвчилсөн юм дээр бол. Яана. Би бол үнэхээр гайхсан ч одоо аав ээж нь Тэ араа. тэрхий туйлширсан. Бас ингэж болохгүй тийм үстэй. Э саундыг сонсох дуртай юу? Сонсох дуртай харин дуу нь өстой яг ингээд тулгамдахаар орж Тулгамдахаар орж хамтлагуудынх тэр одоо хамтлагуудынх бол ялангуяа орж ирэхгүй. Дуулаа бас өөдөөс. Йоо ёо. Сайн тайлбарласан. Тэр бол сайн зөндөө тайлбарласан, тий. Энэ микс гэдэг хамтлаг ямар дуутай юм бэ? Микс. Яг би микс гэстэй мэдэхгүй. Би нэг тэр нөө эхний хоёр юу хамтлагийнх нь юуг л мэдэх юм байна. За. За ямар ч байсан. Энэ юм 60 секунд амжилттай одоо хоёр самбар таасан байна. Баяр 2-2-ыг таач байгаа юм уу тий? 2-2-ыг. Ерөнхийдөө бол нэг 20 20 30% л амжилт үзүүлж байгаа юм. 25 25. Ерөөсөө 25 25 ч юм уу тийм ээ. Энэ баг жоохон муу оролцож шүү. Жоохон муу шүү. За одоо хичээ. Одоо хоёул жоохон хичээ. За За байж одоо нэг жоохон юм сая л ер нь голоос тайлагчлаа гэж бодож байгаа би. За. Хүү. Эрхэм үзэгчид ээ манай нэвтрүүлгийн нэгдүгээр үе энэ хүрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч үндэсний шилдэг үйлдвэрлэгч Номин Construction. Амтлахыг хүссэн хүн бүрт зориулав. Жинхэнэ пиццаны амт. Микс пицца 300 300. Энэ бол захиалагчийн дугаар. Чамд итгэж болно биз дээ. Энэ мөчөөс эхлээд чи өөрөө бараа. Эс хөдөлсөн шүү. Одоо тэр бүхний анхаарал хүртэх болно. Зугтах газар байх. Гэхдээ тэр яахыг сайн мэднэ. Тэрэнд итгэх нь бидний цорын ганц боломж. Надад гурван дүрэм байдаг. Яг хугацаанд нь найдвартай. Их хотын хурдаас хоцрохгүй байх. Би бол S. S Outlets. Богд уулын хажууд. Эрүүл ногоон орчин. Нэр хүндийн илэрхийлэл. Хотын төвд ойр. Times Square. Оновчтой сонголт таныг илтгэнэ. Your world will be extinguished. Бидэнтэй хамт байгаа эрхэм үзэгч та бүхэндээ чин сэтгэлээсээ баярлж байна. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Mix Pizza. Mix Pizza нь үзэгч та бүхэндээ 10 төрлийн пиццаг хүргэж үйлчилж байгаа. Мөн гахайн болон тахиа мах махан бүтээгдэхүүнүүдийг 7 хоногийн 24 цагийн турш үйлчлүүлэгч та бүхэндээ хүргэж байгаамаа. За ингээд нэвтрүүлгийн 2 дугаар үе бол маш амархан дугаар болгон дээр төрөл төрлөөрөө ингээ ангилагдаад авчдээ. Та хоёр дээр бол одоо хүнсний ногоо байна. Тэгэхээр энийг үгээр хэлэхгүй зөвхөн үйлдлээрээ Итүүд шуум орж болно. Үйлдэлээр орж болно тий. Үйлдэлээр үзүүлэх юм байгаа. За ингээд тэрээс эхлэх үү. За сэрээ би одоо хэлье да. Тайлбарлаж өгье дөө. Түрүүн чи хоёулаа яалаа. За чи би эхэлсэн шүү дээ. За чи эхэлсэн шүү дээ. За одоо би яах юм те? За ингээд шууд дээш нь өргөтөл хангалттай болж За юм те. Тий. Өтөө үйл хөдлөл үйл хөдлөл шуум орж болно. Шуум орж болно. За. А чи Хүнсний ногоо байгаа би би ойлгож байна шүү. За. Хүнсний ногоо те. Тий. Яана. За их үзэгчид ээ манай нэвтрүүлгийн 2 дугаар үеийн эхний тоглолт эхлэхэд бэлэн болж байна. Манай нэвтрүүлгийн ивент тэтгэгч үндэсний шилдэг бүтээн байгуулагч Номин Construction мөн мэдээллийн спонсороор Урлаг цэг MN оролцож байна. Та бүхэн манай нэвтрүүлгийг эхнээс нь үзэж амжаагүй бол Урлаг цэг MN гэсэн сайтаас бас манай нэвтрүүлгийг үзэх боломжтой. За ингээд нэвтрүүлгийн 2 дугаар үеийн эхний тоглолтод урьж байна. Амжилт хүсье. За, баярлалаа. Нэвтрүүлгийн цаг явлаа. За. Шева. Төмс. Үгүй. Нэг юм. Байцаа. За, хоёр. Эхнээс. Самбар амжилттай тааж байна. Луу манж. Биш ээ, биш. Сонгоо, зарим саданд ордог. Төмс. За, Ярихгүй байгаа. Ерөөсөө юм ярихгүй. За, энийг алгассан. Өө, наа чи ерөөсөө нөө ярихгүй. Луу луу луу. Баяр. Наа чи одоо ярихгүй. Сонгоо. За, үгүй биш ээ. Зарим зарим За, баяр хүргэе. Мөн шүү. Төмс. Окей. За. Яаж тийм? Алгасгаа. Алгас наадах шууд. Үгүй Биш ээ. Юу? Биш. Төстэй өнгөтэй жижигхэн жижигхэн. Аа, ярихгүй гэсэн дээ. Наад чи яаж мэддэг та нөгөө хийж барьж нөгөө тийм барьж та. Нөгөө тийм барьж болсон байна. Цаг дууссан байна. Яаж тэнд тайлбарлах вэ? Андуу юу юм бэ? Помидорыг би юу гэх вэ мэддгүй. Эсэн чи хадаа шидэх юм уу? Яа. Юу гэмээр энэ бас. За, Вандууг бол би одоо яахаа ч мэдсэнгүй бас. Харин тийм бас юу гэх чи. Талаад нь л яг ижил өнгөтэй мөнгөтэйгөр ногоон юм чи юу үлээ гэдэг. Вандуу ич үзсэн биз дээ. Үзсэн үзсэн. Өө чи нэгээр байгаа л дээ. За, аргагүй хэцүү юм. Үйлдэл та хоёр. Үгүй үйлдлээр үзүүлэхэд үйлдлээр үзүүлэхэд энэ хэцүүд бол юм одоо юу л үйлдэл хийдэг юм бол аягүй гоё яасан шүү дээ. Ажиллаад ингээд нулимс болдгоо тийм заяа. Байцаа бол дэлбэл мэлбэл одоо юу гэдэг чи ёо. За, лууг бол өстой тултал нь хийсэ. Хийсэ. Бүжинтэй нэгээс, туунатай нэгээс. Вандуу хийсэ. Вандуу бомб. Төмс сормуус эдрийг бол жоохон тааж яваад байгаа шүү. Та төмсийг бол ойлгомжтой тайлбарласан. ойлгосон. Энийг сормуусыг шууд ингээд нулимс гоожуулдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр сонгино а эсвэл сормуус сормуус тас осаа. Ярихгүй шүү, яриад шүү. За, яана яриад 2 3 үг хэлсээ сая. Хоёрхоо өгөө. Ерөөсөө шууд л яриа явчих юм аа. Анхаарал ингээд хүнсний ногоо дууссан. За, одоо Мөнхтулга. За. Тайлбарлаж. За, энэ бас ногоо юу? За, Мөнхтулга таах хэрэгтэй байгаа. Эсэр бол тайлбарлаж тийм үү? Ногоо байгаа дандаа. Ерөнхийдөө ойлгомжтой гоё байгаа сте. Зүгээр өстэй тий. За, хоёр дахь тоглолтоо эхлүүлэх үү? За, эхлэе. Цаг явлаа. 60 секунд 6 самбар. Алгасан. Аа, тий наа чи төхөж шүү дээ. Аа, тий. Э. Аа, тий. Э, самар. Аа, самар. Шева. Шева. Гоё тайлбарлаж шүү дээ. Уул нэг гоё болж шүү дээ. Сонгино. За, хоёр эхний самбар самбар амжилттай таалаа. Өгцөө. За, баяр хүргэе. Хоёр дахь самбар амжилттай таасан. Манжин. Манжин амжилттай. За, ээж мэдэхгүй энэ. За, ялгасан. Ялгасан энийг наач мэдэхгүй. Ой. Угаасаа иддэг нь тодорхой байгаа ногоо юм чи тий. 3 секунд үлдсэн байна. Сармис. Цаг дуслаа. Йоо ёо ёо. За, Мөнхтулга энийг тааж чадсангүй юу да? Хулуу. Хулуу. Хайлаа мөнгө. Хайлаа. Айгу зэлтэй хэлсэн шүү дээ. Хайлаа мөнгө. Би яг гарч юм. Хулуу гэдэг өөр юм бодчихлоо та. Хайлууных гээд би бүр хэлээд байгаа чи хулуу гээд би айгу төхүүлсэн. Би бол таачих газар. За, бууцаагүй би өстой таахгүй байсан. За, би энэ бууцааг тайлбарлаж чадахгүйсэн угаасаа. Эрдэнэ шишиг. Эрдэнэ шишиг одоо би одоо айгу жижигхэн жижигхэн ширхэгтэй ийм гоё эрдэнэ шиг гэдэг юм айгу төхүүлэх гэж оролдлоо тэгээс үнэхээр таасан. Үнэхээр байдгүй. Эрдэнэ шиг ийм жижигхэн жижигхэн. 1 минут урт байна уу? Уг нь бол хангалттай урт юм байна. Урт байгаа. Тийм амжих юм байна. Дахиад таах юм байна. Гол нь нэг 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 л айгу сайн мэдрэх хэрэгтэй юм. Энэ бол Мөнхтулга жоохон ажиллаад өгөх хэрэгтэй юм шиг санагдчих. Харин сая чи жоохон ажилласан ингээл итгэх санаачлах. Тэр бол сайн хэлээ явсан бол. Тийм, нэрнүүдийг хэлээд мэддэг хүнсний ногоонууд тэгэхээр нэрийг хэлсэн бол тэгээд зөв гээл гараад ирэх байхгүй. Тийм шүү дээ. Таагаал явчихсан байхгүй. Тийм шүү дээ. Муудаалаа. За, кино одоо Тэнгис кино театрт гарч байгаа тий. Тийм. Киноныхаа талаар жоохон ярихгүй юу? За, манай кино бол Хэний зохиол вэ тий? Тийм. Найруулагчаар нь Роберт Льюис Стивенсон гэдэг Английн үргэлжилсэн үгийн зохиолч, нэр зохиолч хүний чөтгөртэй лонх гэдэг зохиолоос ер нь бол сэдвэлж кино зохиол болгож бичсэн. Тийм, кино зохиолын маань болохоор найруулагч Алтансүх ах маань Эрдэнэцэцэг гэдэг бүсгүйд хэлж одоо бүх юм ойлгуулж ярьж тий. Тэгээ тэр. Бүсгүйтэй хамтарч одоо ер нь бол тэр бүсгүйгээр бичүүлсэн. Кино урлагийн дээд сургуулийг төгссөн юм бүсгүй байгаа. Тэгээ ерөнхий найруулагчаар нь болохоор одоо ингээд шинэ production гэж жүжигчин кино найруулагч Алтансүх ах маань ажилласан. А манай Оюунлог production-ы хамт олон бол одоо зургийн даргаар гүйцэтгэх арын албаны ажилд нь бол хамтарч ажилласан. За. Тэгээ манай одоо Мөнхтолгоо бол одоо бас соёл урлагийн сургуулийг бид нартай цуг төгссөн, бид хоёр нэг ангийн оюутнууд, нэг ангийн найзууд. Тэгээ манай киноны гол дүр тоглосон. Зөв. Галаа гэдэг. Мөнхтолгооны хувьд дүрийнхээ талаар жоохон дэлгэрэнгүй танилцуулахгүй. За. Тэр ямар хөө дүр вэ? Урд дүртэй ажиллаж байсан дүрүүдийг бодвол. Тий, урд урд нь ажиллаж байсан дүрүүдийг бодвол яг хэлэх санаа нь одоо нийгэмдээ арай юу л дээ. Одоо хүний шунал шунахаа гэдэг шүү дээ. Одоо хүн шуналтай, хичнээн шуналтай амьдралаа зохицуулмаар юм хэцүү байсан ч гэсэн тэрийг хайр сэтгэлийнхээ төлөө тэрийг яаж устгах вэ тийм ээ? Яаж юмыг одоо зөв талаас нь зөв рүү нь эргүүлэх үү гэсэн тийм л хүний нэг тийм бодлын юм байгаа юм л даа. Хүн бол мөнгө их мөнгө хараад хүний бодол санаа хувирдаг тийм үү? Хувираад найз нөхдөө алддаг юмнаас болж тийм үү? Тэрнтэй яг адилхан хорт зуршлаас одоо энэ хорт зуршлыг мэдсээр байж одоо хүслээ биелүүлэх гээд тэрийг авч байгаа. Сүүлд нь өөрийгөө ухаар засаж байгаа нэг тиймэрхүү юм байгаа юм. Юу ч хэлэх гээд юм гэх юм бол хүн өөрөө алддаг, алдсныхаа дараа ухаардаг л гэж та. Тэрийг л харуулж. Үлдсэн хүмүүс одоо кино ингээд үзэгчдэд хүрээд ирэхээр бас л ингээд мессеж энэ тэр хүмүүсээс ирнэ. За мессеж тодорхой нэр болсон байна гэж юм. Ер нь дүр дээр. Чухах. За бас таньдаг хүмүүс нь бол яг юу гэж муу гэж хэлэх үү те. Сайн мууг бол үзэгчд хэлнэ. Гэхдээ би одоохондоо бас яг тийм юу яг бол янз бүрээр л хэлж байна. За ер нь тэр нь тийм байна, энэ нь ийм байна гэл их юм асуух юм тийм ээ. Бас яг ч тийм чи муу ч гэчихгүй тийм ээ. Чи сайн ч гэчихгүй тэгэл нэг бөөрөнхий л байна. Гэр бүлтэй юм хөтлөө. За гэр бүл алга. Тийм үү. Одоо тийм хандалт дээр шал өөр болж байгаа юм дээ. Тийм шүү дээ. Мөрдлөгөө болцсны цэнэг нь аягүй их дуусдаг болсон шүү дээ. Яа. Залгаа. Facebook дээр. Facebook ер нь хандалт мандалтан дээр одоо нэлээ юу гэж байгаа сте. За ер нь кино гараад хандaltтай байсан юм уу? Аа тийм ээ. Одоо ачаал бүр их. Залуу хүний хувьд одоо тийм бодохгүй л явж байна. Аа. Тий. Тэгээ манай кино ер нь бол яг манай Мөнхтолгоо бас заруух юм уу тийм ээ? Хамраас цөхөхгүй. Тэр баргийн юм цөхөхгүй биш вэ? Тэ. Дараахан хүн шүү. Сайн хүн шүү. Баярлалаа хүмүүс үзэгчдээ манай нэвтрүүлгийн 2 дугаар үе өндөрлж байна. Амтлахыг хүссэн хүн бүр зориулав. Жинхэнэ пиццаны амт. Микс пицца 300 300. Богд уулын хажууд. Эрүүл ногоон орчин. Нэр хүндийн илэрхийлэл. Хотын төвд ойр. Times Square. Оновчтой сонголт таныг илтгэнэ. Огт үзэл бодол нийлдгүй хоёр засаг тэрүүл нийлж талархлын баяраас өөрсдийгөө аврахаар санаа нэгдэн өнгөрсөн үе рүү аялнаа. Урд өмнө хэзээ ч төсөөлж байгаагүй ертөнцөөс хэрхэн ирээдүйг өөрчилж болохыг 11-р сарын 2-ноос Тэнгис кино театрт монгол хэлээр Холливудтай зэрэгцэн хүлээн авч үзээрэй. Эрхэм үзэгчдээ манай нэвтрүүлгийн 3 дугаар үеийг эхлэхэд бэлэн боллоо. Манай нэвтрүүлгийн ивээн тэтгэгчээр Mix Pizza ажиллаж байна. 7 хоногийн 24 цагийн турш та бүхэндээ гахай, тахиа мөн 10 төрлийн пиццагаар үнэгүй хүргэж үйлчилж байна. Дуудлагын утас 300 300. Нэвтрүүлгийн 3 дугаар үед тавтай морилно. За баярлалаа. За 3 дугаар үе бол ярьж дуу хоолойгоо илэрхийлж ерөөсө чөлөөтэй ярьж хөөрж болно. Ярих нь шүү дээ. За холбоо хоршоо үгийг ижил төстэй болон тойруулж таах ёстой байгаа. Нэвтрүүлгийн дүрэм ойлгомжтой юу? Холбоо хоршоог үгийн үндсийг хэлж болохгүй. Ойлгомжтой юу те? За мөн чөлөөтэй ярих юм чинь бас ойлгомжтой байна гэж би бодож байна. За одоо хоёулаа шууд дөрөвдөр үе бол амархан. Шууд тааш үү заяа. За ингээд шууд дээшээ өргөөл тааш. За ингээд Мөнхтулга тааж Үхлийн симфони киноны зургийн дарга Сэрүүд тайлбарлах ёстой байгаа. Бэлэн үү? За бэлэн. Нэвтрүүлгийн цаг явлаа. За. Байшингийн дээвэр дөрвөлжин дээвэр. Аа юу штэ. Такт. Порчтой. Оо балкон. Юу юм бэ? Дөрвөлжин. За. Одоо энэ нөгөө нэг ингээ 12 хэсэг хуваагаад иддэг, захиалгаар дуудлагаар хүргэдэг. Пицца. Аа, тэгээд нөгөө нэг эрэгтэй хүнийг нөгөө нэг юу гэдэг билээ? Джентльменээс арай өөр ямар пицца байх вэ? Оо, мистер пицца. Баяр хүргэе. Амжилттай таалаа. Буган зүүдэг. Цаг. Тэрийг одоо ингээд нэг хүнтэй ингээд нөгөө нэг юу яах тохиролцох. Хугацаа юу гэх юм те. Ингээ өөрөө өөртөө ингээд өөрөө өөртөө ингээд бодохыг юу гэдэг билээ? Цаг яах гэдэг билээ? Товлох. Баяр хүргэе. Хоёр дахь самбарыг амжилттай таалаа. Чиний нөгөө юу? Чиний нөгөө нэг хамгийн ариухан хайр цаг дууслаа. Хайртай. Анхны хайр. Яа, за. Энэ ч одоо Энэ ч одоо анхны юм уу? Хамгийн анхны анхны л да. Анхны зүгээр яг хөө тий. Анхныгаа ярьчлаа. Өө, цонхны Мистер Пицца. Цонхны шил гээд ах чинь. Аа, энэ цонхыг Юугаар хардаг байшинг юугаар хардаг вэ гэхэл цонх шүү дээ. Тэгэл нөгөөх нь гэхэл дуусаа шин. Яг гоо цонх онгойлгодог монгойлгодог гэж чи. Порчтой гэхээр порчтой гэхээр ойлгомжтой шүү дээ тий. Юу байшингийн дөрвөлжин порчтой цонх. Би чамайг ингэж бодохгүй юу? Порч гэн те. Порчтой ягаа ингээд цонхоо онгойлгонгуут цонх гэх юм болов гэсэн чинь болко гэж. Тийм, болко өөр юм яриад. Хөдөлгүүрийн асуулгыг чи юу тайлбарласаа. Энийг үү? Нөгөө машина түлхүүрлэхэнгүүт яадаг билээ гэл тэгэл. Энэ астаачир дугуйрдаа. Тий. Нааш асчиж байгаа юм шүү. Асаахгүй. Хөдөлгүүрээ асаах. За. Гэхдээ яг нэг иймэрхүү л байх шүү дээ. Яг ямар юуных нь биш юм чинь. За, энийг юу гэж тайлбарлах вэ? Суран тэлээ. Энэ шууд ингээ харуулж болохгүй тий. Болно шүү дээ. Тэгвэл шууд шүү дээ. Аав чинь чамайг уурлахаараа юугаа тайлаад яадаг билээ гэл. Юугаар орлого тэлээ гэж. Юугаа ямар юугаа тайлаа яадаг. Тэлээгээ тайлаад тэр нь ямар тэлээ билээ гэл тий. Тэгээд юу Тийм байна. За, харин одоо сэр бод. Та хурдан тайлбарлаа. За, би одоо тайлбарлаж өгнө заа чам. Яг гоё тайлбарлаж өгнө заа. За. Мөнтлөг жоохон дахиад өгөх хэрэгтэй. Харин жоохон яармаар байна шүү дээ. За, Нэг минутын хугацаанд сайхан ажиллаад Яарвал даарна ядруул өлсөнө гэж үг байдаг тий. Цаг хугацаа Жоох тайван гоё таачихвал яг тас тас гээд таачихвал. Энэ цагийн дотор таадаг байсан бол хамаа байж. За. За яг гоо. 60 секунд байгаа шүү дээ. За. За маш гоё тайлбарлаа шүү. За. Цаг явсан. Хүн яадаг лээ? Амьсгаалдаг. За нөгөө чинь Багтрах. Амьсгаалах. Тэр чинь юу гэдэг? Ядрах. Амьсгаадах. Бөглөрөх. Зөв л байна л да. Тэгээ үгийн үндс нь бол Амьсгаа юу гэдэг лээ? Амьсгаа давчдах. За. Оо холбоо гэсэн. Давхцах шүү. Тий, давхцах. За. За хүн юу үнэрлэдэг лээ? Юу үнэрлэдэг? Үрээ үнэрлэх. За. Зулаа үнэрлэх. За. За энэ бас. За. Юуны хойшоор гэж юу гэдэг лээ? За үгийн үндэс мүндэс рүү хамаагүй орж шүү. Гутлын хойшоор. За. За. За ер нь бол энэ хоёр самбар дээр орсон шүү. Намхан. Тэ үгүй. Хүн нас яадаг лээ? Ямар нас гэж ярьдаг билээ? Өндөр нас. За. За үгүй биш шүү дээ. Жоохон гэдэг чинь ийм ямар нас юм? Балчир нас. За нөгөөх нь шүү дээ. За. Юу за. За. За энийг тайлбарлаа. Юу цацрах гэдэг лээ? Юу цацрах? Гэрэл цацрах. За. Цаг дууссан байна. За яана би. Ямар ойлгомжгүй тайлбарлаа. Уул нь бол Яг л дөрвөн самбар таасан гэж бодсон чинь Зулаа ерөөсөө болохгүй. Зулаа. Юуны Юу үнэрлэдэг билээ гээл энэ Яа үгийн тийм үндэс үндсийг хичээд байгаа байхгүй. Дандаа үндсийг хичээд тийм шүү дээ. Холбоо шүү дээ. Чи нь одоо энэ хоншоор юуны хоншоор билээ гээл ингээл хоншоор гээл Энэ юу лээ гэж Ингэсэн үү энэ юу лээ гэтэл хэлээгүй юм чи. Энэ юу? Гутал тийм үү? А энэ Энэ урд талын үзүүр нь гээд үзүүр гэвэл хоншоор биш шүү дээ тий. За амьсгаа давхцах бол яг гэрэл За энэ хоёрыг бол азаар таалаа. Азар тий бараг л азар. Айгүй гэрэл цацрахыг ч гоё Муу тайлбарлаа. Тэгээ манай мөх толоо жоохон муу тайлбарлаад байна. Яа. Үгийн үндэс мүндэс рүү дандаа ороод тий. Тэгэл энэ нас масыг бол тий. Ийм нас чи яаж ойлгох юм бэ? Хүүхэд балчир нас ойлгож байна уу? Хүүхэд нас. Хүний нас Ямар нас гэдэг вэ? Ямар нас ийм хоёр л нас байдаг шүү дээ найз. 10 жил аль сургууль төгссөн бэ мөх толгой? За 10 жил төгсөөгүй. Яг төгсөх гэжсэн чи ээж гаргацсан. Мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төв. Яа за тэр тоглох яах вэ? Аль сургууль вэ? Уугуул За би Хэнтий аймаг. Хэнтий аймаг. Тий. Хэнтий аймгийн аль сургууль төгссөн? Нэгдүгээр сургууль. Хэнтий аймгийн нэгдүгээр сургууль. За хэд төгссөн? Дундуур л төгссөн дөө. Тийм сайн байсан ч хэлэхгүй. 3. Дөө 3 мурав тэгээ заримдаа 4. Ер нь ангийн бол урлагийн нүрийг татна нэз. Оо За нүүр урлаг спортоор бол явна явна. Хол явна. Хоол яв. Тий. Тий. За нөгөө 5 дугаар анги, 6 дугаар анги, 7 дугаар анги гэх нөгөө юм тоон дундуур үсэг яваад ирэхээр л мэдэхээ больсон. Яг үнэн л. Одоо гэр бүлтэй боллоо, хүүхэд гарлаа. Ер нь бол хичээлийн нь бол бараг л давтуулахгүй. За тэрийг бол тэр мөр төстэй хүмүүс давтуулах байх. Арын тэгээд давтуулах байлгүй тий. Ер нь эхнэрээ бол ерөнхийдөө хичээл ном давтуулчих хүн сонгоно гэж бодсон. Тий, ер нь бол тий хүн чинь юм сайн муугаа нөхөж амьдардаг хорвоо тий. Тэгэл одоо нэг болох байх уу. За. За баярлалаа. Манай нэвтрүүлгийн 3 дугаар үе өндөрлж байна. Манай нэвтрүүлгийн ивент тэтгэгч үндэсний шилдэг бүтээн байгуулагч Номин Construction. Жинхэнэ пиццаны амт. Mix Pizza 300 300. Энэ бол захиалагчийн дугаар. Чамд итгэж болно биз дээ. Энэ мөчөөс эхлээд чи өөрөө бараа. Эс хөдөлсөн шүү. Одоо тэр бүхний анхаарал хүртэх болно. Зугтах газар байх. Гэхдээ тэр яахыг сайн мэднэ. Тэрэнд итгэх нь бидний цорын ганц боломж. Надад гурван дүрэм байдаг. Яг хугацаанд нь найдвартай. Их хотын хурдаас хоцрохгүй байх. Би бол S. S Outlets. Богд уулын хажууд. Эрүүл ногоон орчин. Нэр хүндийн илэрхийлэл. Хотын төвд ойр. Times Square. Оновчтой сонголт таныг илтгэнэ. Огт үзэл бодол нийлдгүй хоёр засаг тэрүүл нийлж талархлын баяраас өөрсдийгөө аврахаар санаа нэгдэн өнгөрсөн үе рүү аялнаа. Урд өмнө хэзээ ч төсөөлж байгаагүй ертөнцөөс хэрхэн ирээдүйг өөрчилж болохыг 11-р сарын 2-ноос Тэнгис кино театрт монгол хэлээр Холливудтай зэрэгцэн хүлээн авч үзээрэй. Эрхэм үзэгчид ээ, манай нэвтрүүлгийн дөрөвдүгээр үе эхэлж байна. Та манай нэвтрүүлгийг эхнээс нь үзээгүй бол урлаг цэг MN гэсэн сайтаас манай нэвтрүүлгийг хүлээн авч үзэх боломжтой. За ингээд нэвтрүүлгийн дөрөвдүгээр үе бол маш амархан. Олонний танил эрхмүүдийг дуу хоолой, араншин үйлдэл тийм ээ, мэргэжил, улс төр, урлаг, уран сайхан одоо бүх төрлийн гадаад дотоодын ийм одоо олонний танил хүмүүс байгаа. За энийг зөвхөн амархан ярьж хөөрөө дуулаад тий. Ярина, тайлбарлана хамаагүй. Тайлбарлана. Хэнээс эхлэх вэ? За. За би өргөх юм уу те? За Сэрүүд өргөж би таах юм биш үү? Таах ёстой байгаа. Харин Үхлийн симфони киноны гол дүрийн жүжигчин Мөнхтулга тайлбарлах ёстой байгаа. Ингээд 60 секундэд 6 самбарыг таах ёстой. Амжилт хүсье. Цаг явлаа. Драмын театрын жүжигчин. Драмын театрын эмэгтэй. Эмэгтэй. Эмэгтэй драмын театрын эмэгтэй жүжигчин. Баянцагалан Сарантуяа. Үгүй, залуу. Цэцэг. Залуу, үгүй. Ганчимэг. Үгүй. Ганц За хэлээд. Үгүй. Жоохон тодруулж. Одоо яг нөгөө тах юу гэдэг вэ нөгөөх нь? Тах хулан. Аа за. За баяр хүргэе. Амжилттай тас. За доошлоо. За гэлс. За элэг харцгаа. За загвар өмсгч юм. Биш. Загвар өмсдөг юм. Алгас ч болно. За. За юу бэ хөтлөгч үнээрс эрэгтэй хөтлөгч нь. Ганууш ганц. За За баяр хүргэе. За. Улсын хурлын одоо гишүүн мишүүн байдаг шүү дээ. Халзан. Халзан. Тий. Оргил юу? Биш ээ. Мөнхөр 10 секунд үлдсэн байна. За Сайхан самбуу. Биш ээ. Голоор халзан. Голоор халзан. За ой сайн одоо энэ гараад байгаа кино байлаа. Киноны дууг дуулдаг. Цаг дууслаа. Ямар кино нэ? Ямар кино нэ? Би чамд яг аяг гэж чинь дуусчих баярлалаа. Яагаад вэ нөгөө зэрлэг үлэмж шүү. Тэрний Зүгээр нэрийг хэлж зэрлэг жүжигчний үлэмжийг дуулдаг гэсэн байгаа арай өөр байхгүй юу? Тэгэх юм бол би шууд хэлнэ шүү дээ. Агима гэл. Агима биш. Хий юмсээ л харъя да. Яа, бүгд бол сандаргаагүй сандраад. А урнаагчийн дүү гэж хэлчихгүй дээ чи. За. За, энэ Ганболдыг таних уу? Тан. Халзан Ганболд. Тий, уг нь халзан гэхээр нэг бууж л ийсэн яг. Голоороо гэж явсан шүү дээ. Энэ миссийг таних уу? Пагамд бол. Пагамд бол. Пагмагстай танихгүй. Батхүү. Таних уу? Тайлбарлаж мэдэхгүй байсан би. Чи угаасаа таахгүй гэсэн тийм. Чи угаасаа таахгүй, өөрөө тайлбарлаж чадахгүй болохоор айгүй мэдээ. Өөрөө юу тайлбарлах гэдэггүй. Надад чи таахгүй гэдэг. Тэр өдөр шиг гэдэг. Тэгээ надад чи гэдэг. За, харин одоо чи зүгээр 60 секунд, би бол энэ Батхүүг жишээ нь ингэх байсан байхгүй юу? Мөнөөтэй айгүй ойлголт тайлбарлахын тулд драмын театрын туслах найруулагч байсан хэн бэлээ Батхүү тэрний амьдаа гэл ингээд явчихсан байхгүй юу? Тийм шүү дээ. Амьдаа өөр нэрээр зөвхөн Батхүү гэсэн нэрийг таалах тул заавал энэ хүнийг таалах нэрийг таалах юм чи. Хулан гоё таалах те. Тэгс. За. Чи аймар удсан те бүр. Аймар хамаг цаг алдсан. Хамаг цаг алдсан. За. Жоохон тодтох ёстой байсан байхгүй. Драм театрын жүжигчийг айцсан. Юу эрэгтэй эмэгтэй гэж хэлээгүй. Эрэгтэй юм эмэгтэй. Яа, драма театрын жүжигчийг хайчиж байгаа байхгүй. Эмэгтэй гэсэн чи өө би өөрөө асууж чи эмэгтэй гэж байгаа байхгүй. Аа, эмэгтэй юм үгүй нэрийг хэлсэн. Одоо өөр хэлээ чи. Залуу хэдэн жүжигчин байдаг шүү дээ найз. За. За, эмэгтэй одоо 30 40 жүжигчин байгаа юм. За. За, манай айгуугаа тайлбарлаж за чи одоо айгуу хурдан тааштай. Одоо яана. За, нэвтрүүлгийн дөрөвдүгээр үеийн хоёр дахь тоглолт эхлэхэд бэлэн болж байна. Цаг явлаа. За. Ваа, энэ чи өстө би бүр өөрөөс тайлбарлаж чадахгүй байна. А жүжигчин Гомбын хүү. Гомбын хүү. Өнгөцний entertainment жүжигчин Хях. Хях. Акулуудын нэг. Баталжийн нөгөөх нь үжиг хүүгч нөгөөх нь. Э, золбот. Аа, за ёо. За, эхний самбар амжилттай. Ариун нэг нөхөр. Хэн вэ? Ариун нэг нөхөр. Ариун нэг нөхөр. Ариун нэг нөхрийг Дууч ариун нэг нөхөр ээ. Аа, за юу тайлбарлаж. За. Бас тайлбарлаж чадахгүй байна. Энийг яах вэ? 15 секунд үлдсэн байна шүү дээ. За, Монголоо таалаа. Би тайлдаа энийг би тэр нөхрийг л мэдэхгүй. Наа чи ямар ч хийсэн заяа. Нэг юм хатанхаа ийм юу. За, цаг дууслаа. Йоо. Цаг дууслаа. Үнэхээр мэдлэгийг хүрэх. Бас тэр үнэхээр мэдэхгүй байна. Тэгээ сэр од жоохон хүндхэн шиг сэдэв оновч шиг байна. Хүндхэн шиг биш, бүр маш хүнд үү. Надад Шоконд оруулсан. Тий, дандаа гадаад хүмүүс байгаа байхгүй. Тэгээ гадаад хүмүүстэй олонний танил биш чи. Би л австай танихгүй юм. За, манай нэвтрүүлэг оролцох ямар байна? Урд нь үзэж байхад бол ер нь таачаар юм зөндөө авч амархан санагддаг байхгүй үзэхээр хүн харах өөр хийх хоёр өөр гэж яг одоо энэ л дээ бодит амьдрал дээр. За, тэгэхээр манай нэвтрүүлгийн ивээн тэтгэгчээр Mix Pizza оролцдог. Дуудлага утас 300 300. Тэгээд хоёр өнөөдрийн хоёр оролцогчдоо Mix Pizza-ны 33,900 төгрөгийн одоо Mix Pizza-г идэх ийм сайхан боломжийг эрхийн бичгийг олгож байна. Үнэхээр гайхалтай амттай энэ пицца танд 7 хоногийн турш 24 цаг үнэ төлбөргүй. Танд 10 төрлийн пицца, тахиа болон гахай мах үнэгүй хүргэж үйлчилгээ. Дуудлага утас 300 300. За, ер нь урлагийн хүмүүс бол цаг наргүй их ажилладаг, тийм үү? Ер нь хоол унд бол өглөөдөө оройдоо гэл ер нь яг нөгөө системтэй хооллох цаг бол ховорхон байдаг шүү дээ, тийм. Бэлтгэл сургуулилтаас шалтгаалаад та хүн бэлтгэлтэй хугацаанд бас гэр орон руугаа явж амжихгүй үед шууд дуудчих хэрэгтэй. 300 300. За. Манай нэвтрүүлгийн урилгыг ач хүрэлцэн ирсэн та хоёрт чин сэтгэлээсээ баярлалаа. Урлагийн өндөр амжилтыг хүсэн ерөөе. За, нэвтрүүлэгтээ оролцоож бас жоохон ч гэсэн юм эд эс сэргээж тийм ээ. Царцаас. Сэргүү. Одоо энээс хойш бодмоор юм байна. Бодууштай юм байна. Энд ч одоо айгүй тийм. Йоо. Тэгээ нэвтрүүлэгт ээж аавдаа оролцсон урьж оролцуулсан бидээ маш их баярлалаа. Яа, хэлж хэлмээр. Сайхан нэвтрүүлэг байна. Тэгээд танай нэвтрүүлгийн хамт олонд бас одоо энэ нэвтрүүлгийг бэлддэг уран бүтээлчид бас уран бүтээлийн өндөр амжилт хүсье. За, баярлалаа. Баярлалаа. Эрхэм үзэгчдээ та бүхэн манай нэвтрүүлгийг урлаг цэг мн гэсэн сайтаас үзэх боломжтой. Мөн нэвтрүүлгийн ивээн тэтгэгчээр үндэсний шилдэг үйлдвэрлэгч Номин Construction мөн Mix Pizza-ны хамт олон оролцлоо. Дараагийн дугаараар уулзацгаая. Манай нэвтрүүлгийг хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа залуучуудаа урлагийн өндөр амжилтыг хүсэн ерөөе. Дараагийн шинэхэн дугаараар уулзацгаая. Баяртай үзэгчдээ.